одоо минь дөрвөн өдөгчтэй хэрэглээс та бүхэнд энэ цагийн мэдээг өгүүлэх гэж байна. Хамт хоёр хүмүүс өгч танд баярлаа. За өнөөдөр бид та бүхэнд онцолж байгаа сэдвээ танилцуулъя. За бид хятадын бүх ардын хурлын чуулган болж байгаа. За энэ чуулганаар яригдах асуудлууд Монгол улсад хэрхэн нөлөөлөх вэ гэдэг сэдвийг өнөөдрийн хүрээнд бэлтгэн үзэж танд хүргэнэ. За үүнээс гадна үзэж та бүхэн мэдж байгаа. За өнөөдөр Монголын үндэсний сэтгүүл зүйн үүсэж хөгжсөний 102 жилийн ой тохиож байгаа. За олон нийтийн мэдэх эрхийг хангах чиглэлд ажилладаг хэл мэдээллийн байгууллагууд хийгээд сэтгүүлч зураглаачид за бүхэл ажил та энэ өдрийн мэндийг хүрхэн зүйтэй болов гэж бодож байна. За энэ хүрээнд бид бас мэдээллийг бэлтгэн үзэж танд өнөөдрийн хүрээнд хүргэх юм а. Тэгэхээр бүгд найрамдах хятад ард улсын за бүх хятадын ардын төлөөлөгчдийн хурлын 12 дугаагийн сонгуулийн 3 дугаар хурлдаан Бээжин хотноо эхэлсэн байна. За хятадын мууч бүрээс ирсэн 2900 хувилч эрхцөөчд энэхүү хурлдаанд оролцож байгаа бөгөөд хятадын төрийн нарийн бичгийн дарга Лиг Чан ихтгэл тавьж за жилийн тайлан болоод төсөөхө талаар танилцуулсан байна. Хурлдааныг сурвалжлах эрх авсан гадаадтдын сэтгүүлчдийг зүүн баруун жигүүрт хуваарлан тусгай хуваарийн дагуу оролцуулж байгаа юм байна. За энэхүү хурлдаан нь хятадын нийгэм эдийн засаг нийгмийн хөгжил шийдвэрлэх үйл явдал болдог. За хятадын эдийн засгийн байдлыг хэрхэн үнэлэх, авилгын эсрэг тэмцэх асуудалд хэрхэн хандах, улс орны ирээдүйн хөгжлөлтэй холбоотой өөрчлөлт, шинжилэл, хуулийн засаглал зэрэг асуудлаас гадна иргэдийн амжиргааны асуудал, агаарын хөртлөгийг хэрхэн бууруулах, за иргэдийн харьяаллын өөрчлөлт, өндөр насны тэтгэмж зэрэг асуудалд хятадын олон нийт анхаарлаа хандуулж байгаа юм а. За 2015 онд хятадын эдийн засгийн өсөлт 7.4% байсан хэмээн онцолж байгаа. За дэлхийн эдийн засгийн шинэ нөхцөл байдал өөрчлөлтөнд орох зарим арга хэмжээ авахгүй бол эрсдэл бас тулгарч мэдэх юма гэж хятадын эдийн засгийн өсөлтийг таамаглаж байгаа эдийн засагчид ярьж байгаа юм байна. За хятад улсын хувьд ер нь бол цаашдаа яг ямар бодлогоор явах юм бэ гэдгээ ярьж төлөвлөж гин гэж ойлгож байна. Ерөнхийдөө голчлоод эдийн засгийн асуудлыг хөндөж байна гэсэн мэдээллийг бас ирүүлж байна. Хятад улсын эдийн засаг өнгөрсөн онд 7.4% өссөн байгаа. За энэ өсөлт бол 1990 оноос хойш аваад үзэх юм бол тухайн улсын хувьд хамгийн одоо баг доогуур хэмжээний өсөлтөө гэж үзэж байгаа. За гэхдээ бусад улс орнтой харьцуулахад бол ихээхэн өндөр өсөлт байсан гэдгийг бол эдийн засагчид судлаачдын зүгээс онцлон хэлж байна. За энэ онд буюу 2015 онд эдийн засаг нэг 7% хувиар өснө гэсэн ийм тооцооллыг гаргасан. Эдийн засгийн өсөлтөө өндөр түвшинд ийхүү хадгалах нь хятад улстай худалдаа харилцааны ийм холбоотой байдаг улс орнуудад бол мэдээж энэ таатай ийм мэдээ юм а гэдгийг хэлж байна. За өнгөрсөн хугацаанд хятад улс эдийн засгаа хөгжүүлэхийн тулд байгаль орчинд ээлгүүч гэдэг юм уу ийм бодлогыг бол явуулж исэн гэдгээ хүлэн зөвшөөрсөн. За цаашдаа харин хариуцлагатай эдийн засгийг хөгжүүлнэ гэдгээ бол хэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол хүрээлэн буй орчинд бол сөрөг нөлөөгүй ийм эдийн засгийг хөгжүүлнэ гэсэн мэдээллийг энэ хүн хурал чуулганы үеэр бол онцлон хэлсэн байна. За ажлын байрыг нэмэгдүүлэх тал дээр бас нэлээ олон арга хэмжээг авна гэдгээ бас мэдээлсэн. Ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлээр илүүтэй анхаарч ажиллана. 2014 онд 13 сая шинэ ажлын байрыг бий болгосон. 1 тэрбум 300 орчим эмхүү амттай, сая хүн амттай улсын хувьд бол ажлын байр хадгална гэдэг бол их их хүнд асуудал байдаг. Гэхдээ хятад улс бол ажилгүйдлийн түвшинг 4.5%-аас доош оруулахгүй гэсэн ийм бодлоготой байдаг. Энэ бодлооч гэсэндэ хангаж байгаа. За одоо бол нэг 4.5 орчим хувьтай ажилгүйдлийн түвшин нь явж байгаа гэдгийг бол хэлсэн. За 2015 онд цэрэг армийн салбартаа хэд орчим хувийн өсөлтийг гаргах юм бэ гэдээ аваад үзэх юм бол армийн зардал нь 10.1 орчим хувиар өснө гэсэн ийм тооцоолыг гаргасан байна. Ер нь бол хятад улсын армийн зардал жил ирэх тусам бол өсөн одоо энэ нэмэгдэж байгаа. За энэ нь бол бүс нутгийн улсуудад хийгээд газар нутгийн маргаантай байдаг бусад улсуудад бол таагүй мэдээлэл яма гэдгийг бол хэлж байгаа. За өнгөрсөн онд бол 13-15 орчим хувиар бас армийн зардал нь бол нэмэгдэж байсан гэсэн мэдээлэл байна. За үүнээс гадна ажилгүйдлийн төвшинг бууруулж шинэ ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэлд анхаарахын хажуугаар бас иргэдтэй орон сууц үл хөдлөх хөрөнгийн зээл тусламжийг олох дээр илүү анхаарна гэсэн мэдээлэл өгсөн. Өөрөөр хэлэх юм бол орон сууц үл хөдлөх хөрөнгийн зах зээлийг одоо хөгжүүлэх асуудалд анхаарал тавина гэдгийг хэлсэн байна. За мөнгөний бодлогын хүүгээ 2 удаа бол бууруулсан. За энэ нь бол иргэдэд хүү багтай хөнгөлөлттэй нөхцлөөр зээл олох юм хүсэлтэй холбоотой гэдэг мэдээлэл өгч байгаа. За өнгөрсөн онд 57-58 тэрбум одоо Америк долларын моргежийн зээлийг иргэдтэй хятад улсын зүгээс олгосон байгаа. Ингэж орон сууцны салбар, барилгын салбараа дэмжсэний үр дүнд бол өсөлт нь бол ихсэж одоо бол нэлээ одоо буурах явандаа бол барилга байгууламж баригдах асуудал бол тодорхой хэмжээнд хязгаарлагдана гэсэн ийм зүйлийг хэлж байгаа. За энэ нь манай улсад эргээд нөлөөтэй өөрчлөх юм бол кокс жоох нүрсний зах зээлд одоо хувигдах ийм магадлалыг үүсгэж болох юм а гэдгийг судлаачдын зүгээс бол хэлж байгаа. За яг энэхүү хуралч болох юм бол энэ цаг мөчид үргэлжлэн явагдаж байна. Үзэгч танд бас хурлын талаарх гарсан шийдвэрийг бид цаг тухай бүрт нь үзүүлэх болно.
сэтгүүл зүү маань ч гэсэн өөртөө сурч явж байна. 100 жил гэдэг бол 100 илүү жил гэдэг бол асар их хугацаа. Энэ хугацаанд бол Монголын сэтгүүл зүү асар олон зүйлийг туулж ирсэн байж байна. А өнөөдөр бид энэ өнөөдөр ирчээд бид нар цаашаага захаа 100 жил 200 жил яаж явах вэ гэдэг магадгүй өнөөдөр бид нар баг ч гэсэн дүр зураг харагдах хэрэгтэй байх л та. А энэ сэтгүүл зүүг бид нар цэвэр ариун байлгах гэдэг юм уу? Сэтгүүл зүүг бид нар цаашаа үнэхээр яг хүмүүсийн итгэдэг те уян эдний яг мэдээлэл зөв эдний хэлж байгаа их суулчин зөв гэдгийг хүмүүс яг үзэж байгаа усуд сонсож байгаа уншиж байгаа усуд бид нар итгүүлэхин тулд өнөөдөр бид нар зөв байх хэрэгтэй. Өнөөдөр бид нар энэ хүрээд ирсэн энэ айлыг бид нар цааш өнгөтэй өөдтэй улам илүү итгэлтэй авч явахд бид нар маш их хариуцлагатай уу тулж ирээд байна л та. Яагаад би хариуцлагатай вэ гэхээр бид нар одоо юу гэдэг зүгээр нэг сонин уншаа телевизэр үзээ мэдээлэл авдаг цаг үе аль хэдийн ард хоцорч байна. Бид нар одоо мэдээллийн зуунд буюу одоо яг бидний салбарын зуунд амьдарч байгаа тийм яг хүмүүсийг мэдээлэлээсээ бид нар амьдралаа авч явж байна бизнесээ хийж байна тийм амьдралаа тодорхойлж байна яг ийм гайхамшигтай боломжийг бид нар яг ашигтайгаар буюу зөвөр ашиглах хэрэгтэй байна л та. Тэгэхээр бид нар өөрсдөө манлайлах хэрэгтэй бид нар өөрсдөө зөв байх хэрэгтэй. А тэгжээж энэ маань цаашаага нэг ард улсны дагуулж явах хэрэгтэй. А би яг чиний асууж байгаа асуултанд юу хариулах вэ гэхээр бид нар өнөөдөр хизээч урд нь байгаагүй тэр өндөрлөг дээрээ гарцсан байж. Сэтгүүл зүг бол. Мэдээж нанта цантай юм байлгүй явах. Хар бараа юм байлгүй явах. А гэхдээ яг өнөөдөр бид нар бас шударгаар өөртөө ханддаг болч, шударгаа шүүмжилдэг болч. А эрүүлэр бас харддаг болч. А сэтгүүлчид гэдэг бол юу гэдэг зүгээр нэг хэдэн жил сураад диплом авчаад тэрнээсээ хойш сурхаа одоо зөксөөцсөн тий. Би одоо практик дээр гараад одоо би практикасаа сурна гэдэг тэр магдгүй үзэл аль хэдийн хоцрогдсон байна л да. Яг тэгэхээр бид нар баян шинжлэхдэггүй болов те. Одоо энэ техник технологийн дижитал ертөнцийг бид нар бол магдгүй бид нар хийжээш гүйцэх юм. Тэгэхээр бид нар нэг талаар бид нар практикаас юм сурах хэрэгтэй. Нөгөө талаар бид нар заашгүй бид нар өөрсдийг боловсруулах тийм шаардлага бид нар гараад ирцэн байна л да. Монголын сэтгүүлчтэй нэгдсэн үйлллийн гүйцэтгэлээр та бол томилогдоод удаагүй байгаа. Тэр өөрө тоон дотор нь хэдийгээр ажиллаж исэн хүн хэдий ч яг энэ байгууллага удирдах гэсэн итгэл үнэмшил танд яагаад төрсэн юм бэ? Би бол дөнгөж түрүүчийн 7 хоногт томилогдсон байж байгаа. Тэгээ хамгийн анхныхаа ярилцлагыг бас Eagle телевизтэй хийж байгаа их бэлгшээж байгаа. Би бараг 20 жил суулд өсөж ирснээсээ хойш сэтгүүлчийн байгууллага сэтгүүлчийн хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа л та. Надаа бол нэг тийм алтхан мэдээж хүн болгон байдаг тийм үү би яг Америкт би сэтгүүл зүгээр сурсан яг мөрөөдлөө биелүүлээд тэгээд сурч байхдаа би одоо юу гэдэг яг л нэг тийм дэврэн хүслээд нь шүү дээ тийм би мөрөөдлөө биелүүлээд одоо юу гэдэг Монголынхаа сэтгүүл зүг өстө шал өөр болгож гэдэг юм тийм дэврэн хүсэл бол тийм мэдээж тээж ирсэн одоо хүртэл тэр хүсэл маань байж байгаа юм бид нар хэдэн жилийн өмнө Монголын үндэсний пресс клуб гэдэг байгууллага байгуулад 2 жилийн өмнө бид нар олон улсын пресс клубтын холбоонд гишүүн байгуулаг болсон байж байгаа. Тэгээ нэгдлэн би энэ байгууллага маш олон улсын пресс клубүүдийн холбооны дэд ерөнхийлөгчээр сонгогдсон бас энэ жил дараа жил хүртэл ажиллах тийм сонголттой байж байгаа. Аа тэгээд бид нар бол олон улсын тэр
жишээ олон улсын тэр стандарт олон улсын тэр голдрил руу орох зайлшгүй шаардлагатай байгаа. Бид нар бол энэ чэнэ одоо юу гэдэг зүгээр нэг арал шиг бол байж хийжээс хизээч чадахгүй тийм. Бид нар тэднээс суралцах хэрэгтэй, тэд нартай бид нар мэдээлэл солилцох хэрэгтэй, тэднээс мэдээлэл авах хэрэгтэй, бид нар мэдээлэл өгөх хэрэгтэй. Тэгэд энэ бүгдийг зайлшгүй хийх ёстой, бас хийгдээ явж байгаа. А тийм учраас өөрөөхөө бас тогтоосон гадаа дотоод харилцаа мөн бас өөрөө сурсан тэр боловсрол мэдлэг дээр тулгуурлаад энэ байгууллагыг өөрөө хөндлөж явдаг энэ мэргэжлийнхаа байгууллагт орж ажиллаад бас чадах зүйлээ хийяал гэж зөргөсөн байна. Илүү боломжтой юм болов уу гэж би хараад байна л да. Яг тэгэхээр та нэгдсэн сэтгүүлч нэгдсэн эвлэлийн гүйцэтгэх захирал боллоо. Пресс клуб юм бас дэд ерөнхийлөгчээр ажиллаж байна. Харилцан холбоог юм цаашдаа ингээд гадныхнаас бид нар тийм юм олж авч чадахын тулд юу хийх ёстой гэж таарч. Юуны өмнө сэтгүүлчд бид нар түрүүн хэллээ те бид өөрсдөө боловсруулаа бид нар дэвшлэх ёстой гэж тийм бид нар боловсрогдоогүй биш мэдээж бид нар боловсролтой гэхдээ би түрүүн хэлсэнтэй илүү бид нар үргэлж бид нар өөрсдөө шинчлэлээр явж явах ёстой. Тэгхийн болвол бидэрт асар их боломж байж байна. Өнөөдөр бид нар одоо Eagle телевиз, Bloomberg, Монгол HTTV бид нар өөрсдийнхөө контентыг бид нар гадагшаага зарах цагаал хийдэм болцсон байхгүй. Бид нар өөрсдөө зүгээр нэг сонгуул боллоо, нэг үйл явдал боллоо гэхэд Чингисийн талбаас Хүхэтрийн талбайгаас нэг гадаадын сурвалжлагч биш. Яг таамар тийм. Яг англиар яриад юм уу, гадаад хэлээр яриад шууд амжуулах тийм боломжийг л одоо бид нар тийм үеийг л бид нар эхлүүлмөр болцсон байхгүй. Тэгж боломж байж байна. Бид нар техник байж байна. Бид нар боловсон хүчин байж байна. Тэгэхээр бид нар ийм их боломжуудыг л ашиглах хэрэгтэй гэж би бодож хараад байна. Одоо яг манай Монголд хэд орчим хэл мэдээллийн байгууллага байна? 500 орчим үү? Энэ баттай мэдээлэл. Тийм, ер нь бол тийм шүү дээ. Тийм. Одоо цааш одоогор байж байгаа нь. Гэхдээ энэ бол мэдээж бидэрт олгогдсон хэрэгчлээ болж байж байгаа тийм. Хин байгуулж болно. Хамгийн гол нь бид нар яг юу хийж байгаа вэ гэдгээр бол маш хариуцлагатай хандах болсон байгаа тийм. Зүгээр нэг юм тийм нэг нэг би мөнгөтэй нэг тийм байгуулгыг л нэг сэтгүүл нэг телевизийн сугч гэдэг юм байгуулдаг цаг өнгөрцөн байна л да. Одоо бол илүү одоо тэр мэрэгжлийн чиг рүүгээ ханддаг тийм хандлагатай болсон байж байна. Тэгээд Монголын сэтгүүл зүй бол ерөөсөө би олон улсын тэр төвшнөөс бол тийм хоцорсон гэж би бол ерөөсөө үздэггүй. Тэртээ түгүү бид нар бол яг техник хэрэгслэр хийж байдığım үү те одоо мэдээлж байгаа дамжуулж байгаа их сурвалжууд энтер бол яг цаг үеэ дагаа явж байгаа. Хамгийн гол нь бид нар одоо энэ мэдээлэл бустай хуваалцах, мэдээлэл боловсруулах, мэдээлэл хүргэх, одоо мэдээлэлтэй одоо анализ хийх. Одоо тэр төвшнүүдэд бид нар илүү дээшлүүлж чадах юм бол бид нар бол илүү их итгэл таах гэдэг юм л да. Ягаад нэг 500 орчмын асуусан бэ гэдэг хэлвэл Максимаас нэг гаргасан судалгаа байт юм байна л да. Жилдээ ер нь хэвлэл мэдээллийн байгууллагад нэг эргэлтэй мөнгөн дуурсал ийг аваад үзвэл 94 орчим тэрбум төгрөг байна гэдэг. Эдгээрийн энэ 500 орчим хэвлэл мэдээллийнхаа байгууллагад хуваахаар сардаа нэг 20 орчим сая төгрөгл нэг байгууллагад оногдож байна. Энэ бол тухайн байгууллагыг авч явах мөнгөнүүдэд харьцуулах юм бол зардалтай харьцуулах бол хамаагүй бага тоо. Үүнээс л талаа нөгөө хараат бас төлцөө гэдэг ч юм уу тийм ээ. Энэ бүх асуудал чинь яг ботор хэрэгчээ цаад тодтортой байгаа юм биш үү гэж харах олон их сурулж байгаа даа л та. Би тэр бас судалгаа хараад бас нэг талаа бас ямар их мөнгө дүн бэ гэж гайхажсэн тийм. Энэ бол асар их мөнгө байна тийм. Энийг бол бас зөв зөвхөстөөр ашиглах юм бол бид магадгүй үүнээс илүү их үр дүн хүрч болно. Нөгөө талаар бол би түрүү хэлсэн бидэрт бол ирэх байж байгаа. Хин ч гэсэн одоо хэл мэдээлэл байгууллаа тийм. Одоо хөрөнгө оруулалт хийгээд байгуулах боломжтой. Харин бид нар сая бол зүгээр зарлал сурталчилгаанаас олж байгаа орлогыг бол төлхөө гаргасан байж байгаа. Гэтэл дээрэс нь бас бид нар чинь тэр хөрөнгө оруулагч нар гэдэг бас том субъектуд байж тийм. Тэд нар бол маш их эрсдэл үүрээд бас хэл мэдээллийн байгууллага байгуулж байгаа. Тэр улсуудыг бас бид нар магадгүй энэ хэвлэл мэдээллийн байгууллагыг одоо хөрөнгө оруулахад бас таатай боломжуудыг өгөх ёстой байх. Гэхдээ энэ юу гэдэг юм хэлэхээр тэдний ирэх шиг хамгаална гэж байгаа юм биш. Яг байж байгаа тэр ёс зүг бол чанд яг ягшлт баримтлна. Дээрээс нь одоо юу гэдэг нь өөрсдийнхөө боловсон хүчнийг илүү их одоо олон улсын түвшинд аваач нь гэсэн тиймэрхүү хөсөл эрмэлзлийг тэднээс гарах ёстой байл. Тэгхийн бол наад мөнгөн дүнгээс илүү их мөнгө эргэлдэх боломжтой. Энэс илүү их хэвлэл мэдээлэлд итгэл улам илүү их болж ирэх хэвээр. Та түрүүн бас хэлчихсэн бид нар баруунны улс орнуудад томоохон телевизэд контентээ зарах боломжтой гэж тий. Та өөрөө бас баруун боловсрал эзэмшсэн юм болохоор яг энэ чиглэлээр сэтгүүлчдийн эвлэлийг одоо байгууллагын толгоонд байгаа хүний хувьд таны төлөвлөгөө юу байгаа вэ? За бид нар ер нь би одоо өдөртөх зөвлөлтэйгээ уулзсан. Сэтгүүлч нэгцээ үйл ерөнхийлөгч галаарай дах тэрүүтэй усуудаа уулзаад ер нь бол бид нар таваас Монголын сэтгүүл зүйн хөгжлийн таваас 10 жилийн төлөвлөгөөг дүр зургийг бүгдээр нэг гаргаж үзье гэсэн тийм саналтай байж байгаа. Энэ болохоор яг зүгээр мэдээж магадгүй бид нар яг тэр 5 жилийн дараа өтгөхийл бараг 5 сарын дараа
энэ дэлхийн ертөнц бид юм уу те энэ техник технологи хайш явж байгаа бид мэдгүй шүү. Гэтэл бид нарт тийм зураглал буюу одоо мөрөөдөл бас нэг тийм төлөвлөгөө бид нарт хэрэгтэй байж. Тэгээд бид нар бол бас илүү их одоо сэтгүүлчтэйгээ бид нар чиглэсэн. Сэтгүүлчтэд одоо мэдлэг боловсруулалтыг бид нар дэвшлүүлсэн. Тэд нар эрх ашигыг хамгаалсан. А нөгөө талаар хэвлэл мэдээллийн байгууллагуудын бас эрх ашигыг хамгаалсан. А нөгөө талаар хэвлэл мэдээллийн байгууллагын эзэдийн буюу хөрөнгө оруулагч нарын бас эрх ашигыг хамгаалсан юм мэрэгжлийн байгууллага байя гэсэн тийм бид нар үндсэн чиг хандлагатай байж байгаа. Тэгэхээр одоо яг энэ гурван чиглэл дээр бид үндэслээд олон ажил бас төлөвлөж байгаа. Бид нар салбар зөвлөлүүд төвүүд маань бас өөрсдөө хийх ажлын төлөвлөгөө гаргаад утгахгүй дараагийн 7 хоногос ер нь батлуулаад ажилдаа орох байхаа. Монголын төр хэвлэмдээлэн байгуулгын эрхчлөөнд их дургу. Би даса хуулийг ногт баталж өгдөггүй. Сэтгүүлчдийн нэгдсэн эвлэл өөрөө хууль эрх зүйн орчныг сайжруулахад ялангуяа сэтгүүлчдийг хамгаалах эцдээ сараат бас байх редакцийн бодлого гэдэг ямар хамгаалах чиглэлээр тодорхой ямар ажил хийхээр төлөвлөж байна. За төр дургуудаа батлахгүй байгаа би сайн мэдэхгүй байна. Магадгүй энэ хууль бол маш их хэрэгтэй тийм. Маш их одоо дуртай цөөх юм шиг буцаагаад авчдаг. Яваал л гэдэг байна. Тийм. Ингээл яваал одоо шинжлэхтэй л. Тэгээд зүгээр миний бодож байгаа бас нэг хүсэж байгаа зэлбэрч байгаа юм юу гэхэлэр ингээд удаад одоо ингэж магадгүй улам илүү их сайжраа боловсрогдосой л гэж хүсэж байгаа. Тэрнээс биш одоо гэдэг ямар нэг эрх ашигтай одоо хин нэгэн итгэ дургуудаа болоод энийг ингээ хазаарлаад биш. Улам илүү сайжраад яг тийм жоохон илүү төгс тийм хөвлөрл батлагдасаа л гэж би хүсэж байгаа. А үүнийг бид нар хүлээхгүйгээр сэтгүүлчдийн байгууллагууд бол өнөөдөр бол урд нь магадгүй хизээж байгаагүйгээр илүү эвлэлдэн нэгдчихэж штэ. Магадгүй энэ бол бид нарт бас илүү тийм нэг талаар бас сэрэх тийм сэрүүлэг болсон гэж би бодож байна. А бид нар мэдж байгаа те саяхан сарын өмнө Монголын хэвлэл мэдээллийн байгууллагууд бүгдээрээ санаа нэгдээд одоо хизээч одоо урд нь бас тэгж байгуулж чадаагүй медиа консул буюу одоо сэтгүүлчийн ёс зүйн хороо гэдэг байгуулж чадлаа штэ. Энэ бол бас нэг талаар маш их түүхэн үйл явдал гэж би хараад байгаа. Ягаад тэгэхээр зүгээр бид нар зүгээр ярьж байгаа хийцэн биш, энэ чинь хүчнөө олон жил яригдчих явж бас чадахгүй юм уу, нэгдэхгүй байсаар байгаад одоо нэг жилийн хугацаанд санаачлаг гараад саяхан бараг 2 сарын өмнө бид нар байгуулж чадсан. Энэ бол маш том дэвшил гэж харж байгаа. Нөгөө талаар Монголын сэтгүүлч нэгдсэн эвлэл сүүлийн хэдэн жил маш сайн ажилласан. А энэ ирчээрээ бид нар бас цаашаага улам илүү их мэдлийн холбооттой бас хэл мэдээллийн байгууллагатай бас ажиллах тийм ирэмэлзэл дүүрэн байж байна. Юу гэдэг сэтгүүлчдийн цалин баг гэж олон л яригддаг л та. Энэ эргээд нөгөө мэдлэг боловсралтай холбоотой. Мэдлэг боловсралтын дэмжид гадагшаа ингээ яваад ч гэдэг юм уу сурч хам бол эргээд нөгөө цалин ус мэн угасаал нэмэгдчих асуудал шүү дээ. Тэгэхээр та тэн дээр бол олон зүйл төлөвлөж байгаа гэдгийг хэллээ. Ер нь хэвлэл мэдээллийн байгууллагыг чанаржуулах ч гэдэг юм уу тоогийн цөөлөх ийм зарчим явах ёстой юу? Ер нь манай улсад байгаа энэ 500 орчим хэвлэл мэдээллийн хэрэгсэл бусад ардчилсан улстай харьцуулахад ер нь тоо хэр хэмжээ нөгөө байна. За би хувийн бодлоо хэле. А хувийн бодлоор бол мэдээж энэ бол асар их тоо гэж байна тий. Телевизэн ч гэсэн сонин ч гэсэн асар их тоо. А магадгүй энэ явцын дүн шалгалаар бол ямар нэгэн зохицуултгүйгээр магадгүй бас одоо хоорондоо нэгдэх байт юм уу тий. Эсвэл одоо нэг том мундаг баян хүн баян компани хөрөнгө оруулалт хийгээд нэлээд хэдэн телевизүүдийг сонин хэвлэлүүдийг нэгтгээд тий медиа групп байгуулах тэр чиглэл рүү явах болов уу гэж би найдаж байна. Одоо ч гэсэн тэгж байгаа харагдаж байна л да. Нэлээд хэдэн медиа группууд байгуулагдсан байж байна. Энэ бол яг үндэ бол болох л ёстой үзэгдэл гэж би хараад байна. Одоо юу гэдэг хин дуртай нь магадгүй ингээд телевизийн суугийг тэр сууг дээр тааруулж үзээл те эсвэл тэрэндээ ночоод те реклама өгье гэдэг тийм газар байхаа үлчиж. Юм болгон судалгаан дээр те юм болгон одоо баримттай тийм болцсон те. А би ямар хин телевиз ямар суугийг үзэж чинь а би яг ямар бүтээгдэхүүний ямар сувгаар өхөө гэдэг бол бүх юм одоо судалгаатай тэрнээс биш те юу гэдэг танилынхаа телевиз дүгтгчээ юм уу те танил улс төрчийнхаа телевиз дүгтгчээ юм тиймэрхүү үйл явц одоо аль хэдийн ард хоцорчод тэгэхээр иймэрхүү зүйлүүдийг мэдээж хөрөнгө оруулагч нар бол их юм бодож байгаа байх л та. Тэгэд энийг бол мэдээж бид нар дэмжинэ. Үнэхээр чанартай үнэхээр тэр ихтгэл төрүүлэхүү цариуцлагатай тийм хэвлэл мэдээллийн байгууллагууд л өнөөдөр Монгол улсад хэрэгтэй. За үзэгчдээ бид өнөөдөр Монголын үндэсний сэтгүүл зөвлөж үзсний 102 жил тохиож байгаатай холбогдуулаад Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн гүйцэтгэх цорол Баяр Магнаттай ярилцсан. Бидний ярилцлага хүлээн авсан үзэгч танд баярлалаа. Урилга хүлээн авсан танд баярлалаа. 12 цагаас 5 сүүл ажиллагаатай тийм ээ. За их баярлалаа. Та бүхэн ч гэсэн өнөөдөр баярын мэнд төргий. За баярлалаа. Танд амжилт хүсье. За баярлалаа. Өдрийн мэнд бодит төлөв сургуульд та бүхэндээ эндээс албарсан нүрсээ
хаан борцуулт юм бэ? Том хэсгүүдийн төвч шууд алсаад олноо. Айгуу. Монголын ард ямар ядуу байгаа вэ? Маш олон эмэгтэйчүүд ажлын байраар хангалттай чадахгүй байгаа. Чи дээшээ гараад холбоноос бизнес үнүүлсэж байна. Дүнгийн сайд ич. Шат чатандаа үн хөөрөгч асуудал харж байна. Анхаар зандуулсан танд баярлалаа. Бодит байдал сурвалжлах танд хүрэлээ. Хамт оролцогч танд баярлалаа. Мэдээ үргэлжлүүлж байна. Нийслэлийн засаг даргын 2013-аас 16 оны үйл ажиллагааны хөтөлбөр, 2015 оны эдийн засаг нийгмийн ажилтай орлоготой Улаанбаатар зорилтын хүрээнд энэ онд ажил хөдлөлийн түвшин бууруулах чиглэлээр 9 зорилтыг төвшүүлэн ажиллаж байна. Өнгөрсөн оны хэрэглэгчийн итгэлийн индексийн судалгаагаар Улаанбаатар хотод ажил хөдлөлийн түвшин 7.9%, ажиллах хүчний оролцооны түвшин 56.5% гарсан байна. Ийм ажил хөдлөлийн түвшний хувьд нөхцөл байдал ийм байгаа учраас цаашдаа бас олон арга хэмжээг авч хэрэгжүүлэх ёстой гэдэг ийм зүйлийг нийслэлийн захирагчийн ажлын албаны зүгээс тодорхойлоод байгаа юм байна. Залуучуудын хөтөлбөрийн төв бүрчээс оюутны дадлах хийх системийг хөгжүүлэх хөтөлбөр хэрэгжүүлээд баггүй хугацаа өнгөрсөн байна. За энэ хөтөлбөр нь оюутнуудыг суралцаж байгаа мэрэгчлэрээ дадлах хийх тухайн ажлын байран дээр үргэлжлүүлэн ажиллах боломжийг олгож байгаагаараа оюутан залуучууд болоод эцэг эхчүүдийн талархлыг хүлээсэн байдаг. За энэ хөтөлбөрийн давуу тал нь оюутан залуучууд дадлах хийх хугацаанд суралцаж байгаа мэрэгчлэр ажиллаж ажлын дадлах туршлага хуримтлуулга чиглэлдэг. Үүнээс гадна ажил олгогчийн хувьд хүний нөөцийн бүрдүүлэлт зэрэг олон асуудал дээр тусал нэмжлэх боломж байгаа эсэхийг албаны хантай зөвшөлтөж байгаа гэсэн мэдээлэл бас өгөөд байгаа юм аа. Айн дагалт баялагийг хамгаалах цогцтой ашиглах журамд хуш модны самрыг 10 дугаар сарын 15-наас дараа оны 3 дугаар сарын 15-ны хооронд бэлтгэнэ гэж заасан байдаг. Тэгвэл байгаль орчин ногоон хөгжлийн сайдын тушаал гарч 2 дугаар сарын 24-нөөс хойш шинээр ахуйн болоод үйлдвэрлэлийн зорилтоор самар төвч бэлтгэх гэрээ хийх ашиглах эрхийн бичиг нэмж олохгүй ахарсан байна. Учир нь энэ жил хур тундас багтай, хуур ашиглалт тэгтэй байгаа учраас самар төв хугацааг 2 дугаар сарын 24-нөөр дуусгавар болгосон байна. Холбооны бүгд найрамд Герман улсын Берлин хотын ITB Берлин олон улсын аялал жуулчлалын үдсгэлэн 3 дугаар сарын 3-наас 6-ны өдрүүдэд болж өндөрлөлөө. За энэ үдсгэлэн Улаанбаатар хотоо сурталчлах зорилгоор нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батүл, Ардчис намын бүлгийн ахлагч Отгон Баяр, засаг даргаа орлогч Ийг Цингэл нараар ахлуулсан нийслэлийн аялал жуулчлалын газар. За аялал жуулчлалын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа 5 гаруй байгууллага Монгол Улсаа төлөөлөн оролцоод ирсэн юм. Жилээс жилд үйл ажиллагаа нь улам өргөжин тэлж байгаа энэ үдсгэлэнд энэ жил 180 гаруй орны 30 төлөөлөгч оролцохоо мэдэгдээд байгаа. За тус үзэсгэлэн Монголын баг онгон байгаль ба нүүдэлч нэртэйгээр түнш орны тусгай статустаар оролцож байна. 2014 онд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас Найрсаг Улаанбаатар хөтөлбөрийг баталсан. За энэ хөтөлбөрийн хүрээнд гадаадаас ирэх жуулчдын тоог нэмэгдүүлэх, гадаадаас их хэмжээний жуулч авцарсан аж ахуйн нэгжид нийслэлээс тусгай дэмжлэг үзүүлэхээр болсон учраас уг арга хэмжээнд манай улсын аялал жуулчлалын компани онцгой идэвхтэйгээр оролцож байгаа юм байна. Манай улсын төлөөлөгчд үдсгэлэнгийн хугацаанд дэлхийн аялал жуулчлалын магнатуудтай хурал хийж, за Монгол улсын соёл, зан заншлыг харуулсан хүлэн авалт зохион байгуулах, үндэсний болоод язгуур урлагийн тоглолт зохион байгуулах, аялал жуулчлалын мэрэгжлийн хуралчлуулган, дугуй ширээний ярилцлагад тасралтгүй оролцсон зэрэгцээ 9 удаагийн ихтгэл тавьж, Монгол улсыг сурталчлан танилсан хэвлэмэл материалууд, каталог түгээх ажлуудыг зохион байгуулсан байна. Тэгэхээр жуулчны газрын бол мэддэгдэж байна л да. Энэ жил одоо энэ арга хэмжээг эхлэхээс өмнө 150 сая жуулч, Европын жуулч очихоор захиалга өгсөн байна гэж байна шүү дээ. Одоо манай нөгөө жил давдаг аль хэдийн өгсөн. Одоо энэний дараа бол нэмэгдэнэ гэж бодохоор бол тэгэхээр хамгийн гол нь одоо жуулчдыг бид найсгал авах хэрэгтэй. Жуулчдад бид одоо бүхэл одоо өөрийнхөө найрсаг үнэхээр одоо сайн чанараа үзүүлэх ёстой. Тэгэхээр бол жуулчин бол цаашдаа бол эрс нэмэгдэнэ. 150 мянган хүн бол сая 500 мянган хүнд хэд үргэн шүү дээ. Ийм маягаар байцгаа. Тэгм ч учраас бол манай бид энэ үйл ажиллагаанд бол үнэхээр их ач холбогдлогдж байгаа. Одоо жуулчин бол ер нь илүү дим экстрим аялыг хүсдэг хэсэн байна. Одоо тэр экстрим аялыг хийснээр хүм өөрийгөө чирэгжүүлэн дээ. Илүү их байгальтайгаа контакт болох ийм давуу талтай учраас манайх гэсэн бас тийм одоо илүү экстрим аялуудыг санал болгох жишээлбэл хагийн хаар нуур, найм нуур, хөдөлгөөний шигэ явган аялыг, морин аялыг хийх, за бас дугуугаар аялах ийм аялуудыг санал болгохыг зорьж байгаа. Европын жуулчдын нэг онцлог гэвэл тэд нар яг манай одоо энэ тэр хүн ам
ихтэй тийм стресстэй амьдралаасаа Монголд ч одоо тийм манай хөдөө илүү байгаад ингээ яг ингээд нөө эзгүй хэр газар байх зэрэгтэй байдаг. Тийм учраас манай малчин айл зочлох тий. Тэгээд ингээ гэрт хоноглох нь хамгийн том хамгийн чухал үзүүлэлттэй байдаг. ITB Берлин үзэсгэлэн худалдаанд оролцсон улсад зорчих жуулчдын тоо 15-30% өсдгөө гэсэн судалгаа байдаг бөгөөд дэлхийн 180 орнд маш бага зардлаар их орноос сурталчилж чаддгаараа энэ хүү үзэсгэлэн онцлог юм аа.
хамт хавцагч танд баярлалаа. Өргөжлүүлэн мэдээ танилцуулъя. За өнгөрсөн оны 8 дугаар сард Америкийн нэгдсэн улсын Миссури мужийн Фергюсон хотод цагаан арстан цагдаагийн албан хаагч хар арстай залууг буудаж амьсгийг нь хөнөөсөн хэрэг явдал гарсан. За энэ явдлаас болоод Америкийн нэгдсэн улс даяар тухайн үед маш их хэмжээний эсэргүүцэл гарч байсан. За харин өнгөрсөн 5 гарагт Америкийн нэгдсэн улсын хууль зүйн яамнаас цагаан арстан цагдаагийн албан хаагч байсан. Дараа нь улсник хүн амьны гэмт хэрэгт буруугүй гэж мэдээлсэн байна. Энэ талаарх мэдээллийг би та бүхэнд хүргэхээр орчуулагч редактор амар төвшөнтэй холбогдож байна. Яг ямар үндслээр энэ шийдвэр гарсан юм бэ? Энэ талаарх мэдээллийг дэлгэрүүлж өгөхгүй юу? За өнгөрсөн оны 8 сарын 9-нд Америкийн нэгдсэн улсын Миссури мужийн Фергюсон хэмээх одоо жижигхэн хотод цагаан арстай цагдаагийн албан хаагч Дарин Уилсон бол хар арстай Майкл Брауныг буудаж алснаар энэ хэргийн гол гарах гол шалтгаан болсон байгаа. За энэ хэргийг эсэргүүцэж Америкийн нэгдсэн улс даяар одоо маш хурц эсэргүүцэлтэй тулгарч ирсэн. За үүний дараа өнгөрсөн оны 11-р сард тангарагтны шүүхээр бас хүн амьны хэрэгтэй холбоотой шүүх хурлуулж цагдаагийн албан хаагч Дарин Уилсныг бас уг хэрэг холбогдох одоо үндэслэлгүйг мэдээлсэн байгаа. Түүний дараа одоо өнгөрсөн 5 гарагт бас холбоотны шүүхээр цагдаагийн албан хаагч Дарин Уилсныг одоо аргагүй эрхэнд хүчин давтагдаж хүний амьд алдсан. Гэтэ энэ хэрэгт буруугүй гэсэн юм үндэслэлийг бол гаргасан байгаа. Энэ тухай мэдээллийг өнгөрсөн 5 гарагт Америкийн нэгдсэн улсын хууль зүйн яамны яамнаас л гаргасан байна. За тус яамны одоо сайд Эрик Холдрийг мэддэж байгаагаар бол за хэрэг гарах үед бол Дарин Уилсон цагдаагийн албан хаагч Дарин Уилсон болон хар арстай 18 настай залуу Майкл Браунаар хоорондоо маргалцсан байгаа. За цагдаагийн ажилчны баримтлах шалтгаан сэжиглэх шалтгаан юу байсан бэ гэхээр Браун Майкл Брауныг бол тулгай эрэгт сэрдэж баримтлахаар завсан боловч хоёр этгээд хоорондоо зөрөлдсөний улмаас дараах нь бол Майкл Браун цагдаагийн албан хаагч хүч эргэлхээсэн үний улмаас бол цагдаагийн Дарин Уилсон бол түүний буцаас өөр аргагүй байх тохиолдолд орсон гэсэн мэдээллийг бол хэлсэн байна. За үүний дараа би түрүүн хэлсэн Америкийн нэгдсэн улс даяар ялангуяа томоохон хотуудад бол арьс өнгөрөөр ялгуурлан гадуурлах цагдаагийн албан хаагчийн хүчирхээлт ихэвчлэн одоо хар арьстай болон өнгөт арьстай хүмүүсийг өртөж байна гэсэн нэг эсэргүүцэж бол Америкийн нэгдсэн улсын томоохон хотуудад бол маш хүчтэй эсэргүүцэлтэй тулгарсныг бид нар бас урд өмнө нь бол цаг тухайд мэдээлжсэн. За энэ хэрэгээс болоод Америкийн нэгдсэн улсын томоохон хотуудад болсон энэ эсэргүүцлийн чагсаалын дараа бол тангарагтны шүүх хуралдаж мөн л бас хэрэгтэй холбоог өгсөн шийдвэр гаргасан байгаа. За тус хууль зүйн яамнаас мэдээлснээс бол үндслэн ялангуяа одоо Фергюсон хотод хүн амын ихэнх нь афро-америкалтай өнгөт арьстай хүмүүс амьдардаг гэдгийг бол мэдж байгаа. Үүний улмаас бол тус хотод бас одоо арьс өнгөрөө ялгуурн гадарлах бас цагдаагийн хүчинд одоо өртөж байна гэсэн мэдээллийг гаргаж ирсэн. Үүний дагуу одоо яамнаас хууль зүйн яамнаас шалгалт хийсний дараа дагуу бол мэдээллийг хүргэсэн байгаа. За энэ хүн мэдээлэлд бол цагдаагийн албан хаагчдын хүчирхээлт өртсөн хүмүүс ихэнх нь хар арьстай иргэд байсан. А зөвхөн 2012 оноос 2014 хооронд гэхэд цагдаад баримтлагдсан хүний 93% нь өнгөт арьстай иргэн байсан бол цагдаагийн албан хаагчд одоо машин жолоодч байгаа хүмүүсийг зогсооход зогсоосон хүний нийт одоо 86% нь хар арьстай иргэд байсан гэсэн мэдээлэл бас тус мэдээлэлд хүргэсэн байгаа. Түүнээс гадна одоо шүүхэд дуудагдаж одоо ял сэжигчнээ татагдж байсан хүмүүсийн бас 90% нь хар арьстай иргэд байсан. Мөн одоо хүчирхээлт авсан хүмүүсийн 88% нь хар арьстай хүн байсан гэсэн мэдээллийг бол тус яамнаас хүргэсэн байна. Тангарагтны шүүхээс 11 сард бас түүнийг буруугүй гэж үзсэн ийм шийдвэр гаргаж ирсэн. Ер нь хохирогчтой ар гэрийнхэн шүүхэд эдгээр шийдвэрүүдэд ямар байр суурьтай хандж байгаа бол энэ талаарх мэдээлэл ер нь гарч байгаа болов. За, цаг гарагт гарсан энэ шүүхийн шийдвэрүүдийг эсэргүүцч мэдээж Брауны гэрийнхэн ар гэрийнхэн бол эсэргүүцсэн байгаа. Тэд нар бол энэ хэрэгтүүд хязгаарч бууж өгөхгүй. Одоо иргэний шүүхт хандна гэдэгэд мэдгдсэн. Түүнээс гадна одоо түүний өмгөөлөгч ч гэсэн одоо гэгэн цагаан өдрөөр цагдаагийн албаа хаагч зэвсэггүй, биндэ зэвсэггүй, өсвөр насны хүүхдийг буудах ямар ч ирэх байхгүй. Тийм учраас энэ
хэргийн одоо үр дүн үзтэл бид нар зарлална гэсэн мэдээллийг сургасан байна. Мэдээ танилцуулсан амар төвшөнд баярлалаа. За хятад улс 2015 онд батлан хамгаалахын төсөв 10% нэмэгдүүлэхээр болсон тухай тус улсын ардын үндэсний конгрессийн хэвлэлийн төлөөлөгч Фун Ин мэдгдсэн байна. Энэхүү төсвийг армийн шинжилэл зарцуулахаас гадна сөүл үеийн технологи бүхий шумбагч болоод байлдааны онгоц, онгоц тээвэрлэгчээр хүчээ зузаадах зорилготой юм байна. Газар нутгийн маргаантай холбоотойгоор хятад төдийгүй хурш орнууд сүүлийн жилүүдэд батлан хамгаалахын төсөв мэдгдгөөс нэмэгдүүлэх болсон байна. Харин хятад улсын хувьд сүүлийн жилүүдэд армийн төсөв 2 оронтой тоогоор нэмэгдүүлж батлан хамгаалахын салбарт гаргаж байгаа хөрөнгөөрөө Америк нэгдсэн улсын дараа орох болсон юм а. За өнгөрсөн жилд хятад улс батлан хамгаалахын төсөв 12.2% өсгөж 130 тэрбум Америк долларт хүргэсэн байна. Холливуудын алдарч жүжигч Харрисон Фордын жолоодож явсан жижиг онгоц Лос Анжелес хотод осолцсон гэсэн мэдээлэл бас өнөөдөр хэвлэл мэдээллийн хэрэгслэр гарч олонний анхаарлыг татж байгаа. За энэ талаар CNN агентлаг мөн мэдээлсэн байна. Индиана Джонс, Оддийн дайн зэрэг киногоороо нэрд гарсан жүжигч Харрисон Форд ослын улмаас толгойдоо гэмтэл авсан байна. Тэрээр нэг хөдөлгүүртэй жижиг онгоц жолоодож явсан бөгөөд Санта Моникагийн нисэх онгоцны буудлын ойролцоо Венец гольфийн талбайн ойролцоо осолчээ. Онгоцны осолцсны дараа хэргийн газрын ойролцоо байсан хүмүүс түргэн тусламж дуудаж Харрисон Фордыг ойролцоо хэмлэгт хүргүүлсэн байна. Эдүгээр 72 настай жүжигч Харрисон Форд олон жилийн турш онгоц нисдэг тэрэг жолоодож байгаа туршлагатай нисгч бөгөөд өнгөрсөн хугацаанд хэд удаа осолдож байсан юм байна. Одоогоор ослын шалтгаан тодорхой болоогүй байна. За сэрийн босгчид Алеппо хотдох сэрийн тагнуулын албаны байрлууд арилт хийсэн байна. Зэвсэгт мөргөлдөөний үеэр олон хүн амьнасаа алдсан гэж албаныхан мэдээллээ. Тус байранд бөмбөг дэлбэсний улмаас нурсан гэж сэрд хүний эрхийн төлөө байгууллагын ажиглагчид мэдээлсэн байна. Энэхүү интернетээс авсан дүрс бичлэг Алеппо хотод болсон дэлбэрэлтийг харуулж байгаа. Тэдний мэдээлж байгаагаар эхлээд газар дор хонголт юм уу эсвэл тагнуулын байранд бөмбөг дэлбэрсэн юм байна. Босгчид болон сэр армийнхны аль аль талаас хүний амьнас эрсдсэн гэж ажиглагчид мэдээлж байгаа юм байна. За сэр улсын Алеппо хот тус улсын хойд хэсэгт оршдог засгийн газрын цэрэг болоод босгочдын хяналтад тогтоосон газрын дунд байрлалт юм байна. Ятасад Африкийн орнуудаас дөрвөхөр явж байгаа усанд явж байгаад усанд амиа алдсан хүний цогцоос ихээр алдсан байна. Европ телевиг зорж байсан дөрвөсдийн 1/11 нь амиа алдгаа гэж алдныхан мэдээллээ. Тэд газар дундын тэнгис жижиг усан онгоц хөлсөн осолдож амиа алдах нь илүү гэдэг юм байна. Өнгөрсөн сард зөвхөн 1-7 хоногийн хугацаанд 300 орчим хүн Итали улс руу зорж амьс алдчихэ. Тэдний ихэнх нь Ливи улсын иргэд байсан бөгөөд Европ орнуудад хүрэхийн тулд хүний 8 эрхлэгчэд 20,000 доллар төлдөг юм байна. Итали улс усанд эрэл хайгуул аврах ажиллагаа явуулах Мария Настрим нэртэй аврах ажиллагааг явуулж байсан ч энэ ажиллагаа 2013 оноос хойш зогсож түүний оронд Европын албаны Тритон нэртэй хилийн хяналт тогтоох ажиллагааг хэрэгжүүлж эхэлчээ. Гэсэн хэдий ч тус байгууллага Мария Настрим шиг эрэл болоод аврах ажиллагааг гүйцэтгэх гэрээ байхгүй байдаг юм байна. Ankunft mehrerer Särge an der italienischen Küste. In ihnen befinden sich die Leichen von Nordafrikanern, die За Итали улсад Африкийн орнуудаас дөрвөхөр явж байгаад усан тамаа алдсан хүний цогц олноро ирсэн хэвээрээ байна. Европ телевиг зоржсон дөрвөсдийн 1/11 нь амиа алдтгаа гэж албаныхан мэдээллээ. За тэд газар дундын тэнгис жижиг усан онгоц хөлслөн осолд орж амнасаа алдах нь ихэнхдээ байдаг юм байна. Тэр өнгөрсөн лав гарагт Австрали улсын хоёр иргэний цаанцлахаар Жакарта хотоос Бали руу шилжүүлсэн тухай CNN агентлагийн түнш мэдээлсэн байгаа. 31 настай Чан 33 настай Мюрен Сукумара нар Индонези улсаас Австрали руу хууль бусаар хар тамхи зөөвөрлөх гэж байсан нь тогтоогдож ялын дээд хэмжээг сонссон. Австрали ерөнхийлөгчид таны цунамигийн үед үзүүлсэн мөнгөн цоломжийг санаж тэдэнд өршөөл үзүүлэхийг Индонезийн засгийн газараас сусчээ. Гэсэн ч Индонези эрх баригчид шийдвэрээ өөрчлөөгүй бөгөөд энэ нь Индонез Австрали улсын дипломат харилцаанд сэв суулгаж мэдгээр байна. Лав гаргийн үүрээр Жакарта дахь Коробакан хорих газраас Сукумара Чака нарыг
хоёр хуягтай автомашин суулган авч явсан гэж дотоодын хэвлэл мэдээллийн агентлагууд нь мэдээлж байгаа юм байна. За тэднийг Балигийн Димпансаар нисэх буудалд хөргсөн бөгөөд дараа нь ялыг гүйцэтгэхээр нэгэн арал даваатсан байна. Сокомарон Чанар нь харт амиг зөөврөлдөг Бали 9 сүлжээний удирдахч байсан бөгөөд 2005 онд Димпансарын нисэх онгоцны буудлаас 8 кг харт амигтай баригджээ. За цаазын ялыг тус ус буудан гүйцэтгэдэг юм байна. Цайбанар Пакистаны Пеншавар хотоос хүүхэдтэй сая өвчний вакцин хийлгэхийг үл зөвшөөрсөн 500-аар эцэг эхийг баривчсан тухай Мягмар гарагт алтны их сурвалжууд мэдээллээ. Пеншавар хотын цагдаагийн дэд комиссар Яз Хан Рексуд CNN агентлагт ярихдаа даваа болоод Мягмар гарагт засгийн газраас явуулж байгаа сая өвчний эсрэг компанид ажлыг эсэргүүцсэн хэрэгтэй холбогдуулаад 513 хүнийг сатуулсан гэсэн байна. Тэдгээр эцэг эхчүүд хүүхэдтэй вакцин хийлгэхийг зөвшөөрсөн мэдүүлэгт гар хэсэг зурсан тохиолдолд батлан даалтаар суллагдаж болох байсан юм. Эрүүл мэндийн ажилтнууд руу дайрах, цэргийн ажиллагааны улмаас иргэд шилжин сурших, дөрвөх зарим гэр бүл орчин үеийн ангаах ухаанд итгэдэггүй зэрэг олон шалтгааны улмаас Пакистан улсад вакцин жуллалтын төвшин маш доогуур байдаг юм а. Вакцин тариулаагүй хүүхдүүдийн олонх нь тархлаа суултаа байдаг учраас халдвар өвчин төртөмтгий байна гэж дотоодын эмч мэрэгчлэнүүд хэлж байгаа юм. 2014 онд л хэд Пакистан саа өвчний 327 тохиолдолд бүртгэгдсэн байна. Харин хөрш нэгээр усад 36 тохиолдол гарчээ. Пакистаны хибер Бахтунва Можийн эрх баригчид 2-7 оны өмнө саа өвчний вакцин жуллалтын аян өргнүүлсэн бөгөөд одоо хүртэл 13,000 хүүхэд эцэг эх нь зөвшөөрөөгүй улмаас вакцинд хамрагдаж чадаагүй байна. Тиймээс эрх баригчид эцэг эхчүүдийг баривчлах хүртэл хуулийн арга хэмжээ авахаас өөр аргагүй нөхцөл байдалд оржээ. Саавал бага насны хүүхдүүдэд халдварлаг аюултай өвчин бөгөөд зарим тохиолдолд өвчтөн хөдлөх чадвараа алддаг байна. Тэр доктортой хөгжлийг доктортой санхүүжлэлээр дамжуулаад бүтээх нь илүү бодтой үр дүнтэй гэж үзсэн учраас дэлхийн олон улсаар энэ чиглэлээр тодорхой арга хэмжээг авч хэрэгжүүлдэг. Манай улс 2013 оноос доктортой санхүүжлэлийн форумыг зохион байгуулж эхэлсэн бол 2015 оноос нийт банкуд доктортой санхүүжлэлийн зарчмуудыг үйл ажиллагаанда нэвтрүүлж эхэлсэн. Доктортой санхүүжлэлийн хөтөлбөр нь байгаль орчныг хамгаалах, хүний эрх нийгмийг хамгаалах, соёлын үеийг хамгаалах, ногоон эдийн засгийн өсөлтийг дэмжих, санхүүгийн хүртээ хэмжээг дэмжих, ёс зүйтэй санхүүжилт, компани засаглалыг дэмжих, ил тод байдал, хариуцлагыг дэмжих, манлайлан үлгэрлэх гэсэн үндс 8 зарчимтай эдгээр зарчмуудыг үр дүнтэй хэрэгжүүлэхийн тулд өнөөдөр өчигдөр арилжааны банкуд хамтраад ажиллах арга хэмжээний баримтжилт гарын үсэг зурлаа. Наймын зарчмаа дагаад уулуурхаа боловсруулах үйлдвэрлэл хөдөө аж ахуй барилгын салбарт байгаль орчин нийгэмд ээлтэй үйл ажиллагаа явуулах шаардлагыг банк санхүүгийн байгууллагууд тавьдаг болох энэ шаардлагыг амжилт хэрэгжүүлж эхлэх ийм өдөр болж байна. Сүүлийн жил эрчимтэй уулуурхаа хөгжиж ялангуяа барилгын салбар эд хөгжиж байгаа үед бол ялангуяа нийгмийн харилцагтай гүн дээлтэй байх ёс зүйтэй санхүүжилттэй байх төр илүү анхаарч байгаа. Энийг бол бид нар илүү өөрсдийнхөө эзэнтэй өдрөлгөө өдөр тутмын болоод одоо бодлогын шинж чанартай хэрэгжүүлэхэд тусгаж явж байгаа. Ялангуяа одоо бид нар жил болгон сүүлийн жилүүдэд одоо барилгын гарч байгаа аваар ослын тухай хүний амь өрөвч байгаа тухай сонсож байгаа юм. Бид нар хөдөлмөр аюулгүй байдлын шаардлагыг тавих, үйлдвэрлэлийн ослоос үүссэн сэтгүүлэх энэ зардал нь бизнес төлөвлөгөөндөө тусч уу юу энэ гэдэг бол зайлшгүй үүсэх ийм шаардлага жишээ бий болж байгаа юм. Тэр доктортой хөгжил нь ирээдүйн хойч үедээ хохирол учруулахгүйгээр эдийн засаг, байгаль орчин, нийгмийн хөгжлийн харьцааг тэнцвэржүүлэн зөв зохистой хөгжлийг бүтээх үзэл баримтлал юм. Доктортой санхүүжилтийн 8 зарчмаас санхүүгийн үр дэмжийг дэмжих зарчмын хүрээнд энэ 5 томоохон ажлыг хийхээр банкуд төлөвлөжээ. Банкны үйлчлэгээ авахд хамгийн хүндрэлтэй тулгардаг нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд, өрх толгойсоо эмэгтэйчүүд, өндөр наснаас, эхний ээлж нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст хандсан үйл ажиллагаа, үйлчлэгээний томоохон өөрчлөлтийг хийхээр болжээ. За манай улсын 3 сая иргэний 4% буюу 120,000 хүн хөгжлийн бэрхшээлтэй тэдэн зориулж арилжааны банкуд энэ оны 9 сар гэхэд вэбсайтуудаа ярьдаг болгож
бүх ажилтнуудаа хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй хэрхэн харьцар тусламж үйлчлэгээ үзүүлэх зэрэг асуудлаар сургалтын хамгийн ихэнд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс банкар үйлчлүүлэхэд за очор дараалал харгалцахгүйгээр шуурхай үйлчлэх зарчмыг эх 4-р сарын 1-ээс хэрэгжүүлэхээр төлөвлөлжээ. Бүгд 9 сарын 1-ний дотор буюу 2015 оны эхний 3 улирлаа багтаагаад өөрийн төв банк болон шинээр нэгдэж буй салбар нэгжүүдтэй хөгжлийн бэрхшээлтэй тэргэнцэртэй иргэдийг үйлчлүүлэхэд боломжийг нь бүрдүүлж гарц замыг одоо бүгд хийх ёстой байгаа. Хоёрдугаар ажил нь бол хараагүй бичиг үсэг мэдхгүй өндөр настай иргэдтэй зориулаад банкуд дор хаяж нэг ATM буюу бэлэн мөнгөний машиныг одоо ярддаг болох энэ ажлыг мөн эхний 3 улирлаа багтааж хийхээр төлөвлөсөн байгаа. Тэргэнцэртийн иргэдийн хувьд бол бид бас хонхыг банкуудын хазвруудтай байрлуулж байгаа. Тэргэнцэртийн иргэд бол хаалгаа онгологд нээж орж чаддаг учраас яг өөрсөнд нь тохирсон тэр хонх тавиад өгчдөг. Тэр хонхон дээр ирээд дарахт нь бол дотроос одоо хаалгыг онгологд тусч чаддаг юм уу. Ийм маягаар ингээд санаачлаг бол ер нь жижигдэхгүй. Бага зүйлээс том зүйл бүтдэг учраас олон хүний санаачлаг, олон хүний оролцоотойгоор энэ маань бүтэх учраас банкны системд ажиллаж байгаа 13 мянган ажилтны маань санаачлагаар энэ ажлууд маань цаашаа явах юм. Доктортой санхүүжилтийн асуудал 23 жилийн өмнөөс яригдж байгаа асуудал. За манай улсын арилжааны томоохон банкуудын нэг голомт банкны хувьд доктортой санхүүжилт ногоон зээлийн бодлого 2006 онд үйл ажиллагаанд нэвтрүүлж хэлсэн бол өнөөдрийн хүнийт банкны салбарт баримтлах нэгдсэн бодлого зарчимтай боллоо. Гэхдээ энэ хүн асуудлыг хэрэгжүүлэх зөвхөн арилжааны банкуд хэрэгжүүлэх биш. Нийслэлийн цэг дараанд хамгийн газар Монгол банк, байгаль орчин ногоон хөгжил, аялал жуулчлал, яам зэрэг байгууллагууд хамтран ажиллаж цаашлаад бусад салбаруудыг доктортой санхүүжилтийн хөтөлбөрт нэгдхийг уриаллаа. Ирэх 7 хоногт нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид туралдаанаар орон сууцны санхүүжилтийн талаар төрийн орон сууцны албан хаагчдын орон сууцыг санхүүжүүлэх талаар урдчлагын төлбөрөө төлж чадахгүй байгаа иргэдийн асуудлаар өнөр тодорхой бодлогын баримт өчих гэрэн энэ үгдэд Монголын банкны холбоо арилжааны банкуд хамтран ажиллана гэж илэрхийлсэнд баяртайгаа ингээд банкуд зөвхөн санхүүгийн зөвлөлтчлийн үйл ажиллагаагаа нэр шүтөө гүйцэтгэхээс гадна аман нийгмийн үнэ хүлээж байгаа үүрэг хариуцлагынхаа хүрээнд хийж гүйцэтгэж байгаа ажлынхаа талаар одоо тодорхой төлөвлөгөө гаргаж Монгол банкд ирүүлэх үүний дагуу одоо Монгол банк ямар ямар ажил гүйцэтгэхийг нь хянаад одоо тодорхой давтамжтайгаар одоо нийгмийн өмнө одоо хүлээж байгаа үүрэг хариуцлагын талаар хийж гүйцэтгэх үйл ажиллагаанд дүнэлт өгч ажиллахаар одоо сатрын ажлуудыг хийж эхлээд байгаа. Манай банкуд өөрснөө санаачлан, санхүүгийн байгууллагууд өөрснөө санаачлан өнөөдрийн доктортой санхүүжилт хөтөлбөрийг баталж байгаа нь бол үнэхээр түүхэн үйл явц гэдгийг зориуд хэлмээр байна. Энэ мөчөөс эхлэн бид нар хогийнхоо мөнгийг төлдгүй, хогоо хайдгүй гадарт зээл өгөхгүй нь байна. Одоо томоохон удаа хугацааны нэг жилээс дээш хугацаа зээл авчихвал төсөлтөн зайлшгүй байгаль орчны болон нийгмийн эрүүл мэндийн эрсдлийн үнэлгээ хийдэг болж байна. Доктортой санхүүжилтийн зарчмуудыг хэрэгжүүлэх хүрээнд нийт банкуд санхүүжүүлэхийг хоригласан үйл ажиллагааны жагсаалтыг мөрдөн ажиллах юм. Тухайлбал хууль бус мөрийтэй тоглоом, казиногийн бизнес, садар самуу явдлыг сурталчлах, хууль бус олон шатлалт маркетинг, за пирамидын сүлжээгээр ашиг олох гэх мэт 20 төрлийн үйл ажиллагааг альч банкд очсон санхүүжүүлэхгүй зээл олохгүй нэ. За тэгэхээр хүүхдийн хүчирхийллээс хамгаалах хуулийн орчныг сайжруулах үүднээс мэрэгжлийн хуульчид төрийн бас байгууллагууд өмгөөлөгчдийн донд хилцүүлэг өргнүүлж байгаа. Хуулийн ямар зүйл залт, ямар байвал хүүхэд хүчирхийлэлд өртөхгүй байх талаар за манай сурвалжлагч Наран Цэцэг мэдээлэл бэлтгэснийг одоо танд хүргэе. Үндэсний хурээлэнд яг одоо за хүүхдийн хүчирхийллийг эсэргүүцэх тэмцэхэд одоо зориулсан хуулийн орчин бол мас сулана гэдэг ийм сэдвэр одоо хилцүүлгийг өргнүүлж байгаа хууль зүйн яам үнийг санаачилсан санаачлал хилцүүлж байгаа. Тэгэхээр өнөөгийн одоо бидэнд үйлчилж байгаа хууль одоо хүүхдийн хүчирхийл гэр бүлийн хүчирхийлтэй тэмцэхэд бол маш чухал таталтай байна гэдэг зүйлийг энэ хуулийн мэрэгчлүүд бол төрийн бас байгууллагын хэлсээр байдаг. За харин одоо хуулийн одоо хэмжээнд одоо ялыг өндөр тогтоох нь бас тийм ч зөв зөвтэй үйл биш ээ гэдэг зүйлийг хуульчид хэлж байгаа бол за өөр нэг хэсэг хуульчид бол яг одоо хүүхдийн хүчирхийллийн тухайд одоо бие махбодын хохирол гэхээсээ илүү сэтгэл санааны хохирол за тэгээ дээрэс нь за яг
цааш нь үргэлжлэх амьдралын зан үйл одоо хэм маягийнхын хохирлыг бас тодорхойлж өгөх ёстой, уйланд энэ залтыг оруулж өгөх ёстой гэдэг ийм байр суурийг илэрхийлж байгаамаа. Хилцүүлгээс игэлтээс танд дараах мэдээллийг өргөж байна. Хүүхдэд учирч байгаа хохирлын үед бол томчуудаас нэг ялгаатай дэр байхгүй. Яг тэгэхээр тухайн хүүхдийн амьдралыг үзэх үзэл, тэгээ зан үйлд орох өөрчлөлт, за тэгээд одоо юу гэдэг юм тийм ээ, хэв шинж энэ зүйлүүд маань өөрөө эргээд нөгөө хүүхдийг насанд хүртэл насанд хүрсэн хонч гэсэн энд бол үйлчлээд ингээд явж байгаа юм. Том хохирол өөрөлдөхмөл энэ тухайн үедээ зогсчихдгүй ингээд өсөөд хүүхэд өсдөг шүү дээ. Тэрнтэй адилхан энэ бол ингээд өсөх юм шинжтэй хохирлууд гэдэг. Гэтэл эднэрийг бид нар авч үзэхгүйгээр зөвхөн одоо юу гэдэг юм бием хотод нь учирсан хохирлыг имжлэгээр ингээд анждаг ч гэмүү. Ийм маягаар ингээд үзээд ингээд явах юм бол үнэхээр бид нар энийг бас өөрчилж чадахгүй. Магадгүй тэр хүүхд мэн тэр чигтээ одоо юу гэдэг амьдрал нь одоо хохирч хэвэрээ үлддэг те. Эсвэл өөрөө эргээд одоо тийм зан үйлтэ эргээд өөрөө магадгүй тэр төрлийн гэмт хэрэг үлддэг хүн болохыг ч үүсэхгүй. Энд дээр ямар зөвшөөрөл байна вэ? Тэ ялангуяа энэ дөр бол нөгөө урт хугацааны хүүхдэд үзүүлэх дэмжлэг үйлчлэгнүүд байх хэрэгтэй. Тэгэхээр одоо юу гэдэг юм сэтгэл санаанд учирч байгаа хохирлын нэг удаагийн одоо юу гэдэг юм имчилгээг ч юм уу засагчдаг зүйл биш шүү дээ. Тэгэхээр энэ урд удаан хугацааны зохицуултад бол байх шаардлагатай. Ихтэй сэтгэл зүйн үйлчилгээ, нөхөн сэргийн үйлчилгээ үзүүлдэг газрууд манд гол төлөө дандаа төрийн бус байгууллага юм уу? Ховын хөвшлийн энэ чиглэлээр бол хөгжиж байна. А гэхдээ энийг бол заавал одоо төр дээр ачааллыг үүсгэж авах хэрэггүй гэж миний хувьд бол үздэг те. Тоол бол төр гэрэлэд хэрэг хүүхэд одоо яг бага насны хүүхд хүч хэрэгэлд өртлөө гэвэл тодорхой одоо яг энэ чадвартай энэ бол бас бэлтгэсэн төрийн бус байгууллага энэ сэтгэл зүйн үйлчилгээ үзүүлэх төвд өнөөдөр манад бас нэлээд олон биш те. Тэгэхээр яг энэ чиглэлээр мэрэгч байгаа байгууллагуудад гэрэлэл үзүүлчих юм бол заавал одоо яг тохол бол төрөөс үйлчилгээ үзүүлэхээр дахиад мөнгө төврэг гэдээ ийм асуудлууд гарна. Тэгэхээр бол энийг зохицуулалтыг хийчих юм бол үндсэндээ бас одоо үзүүлэх боломж бол байна гэж үзэв. Хамтаа үзэгч та бүхэнд баярлалаа. Тэр үзэгч та бүхэнд одоо нэгэн мэдээллийг үзүүлээ. За тэрний үеэр Монгол Улсын хурлын гишүүн Ган Төмрийн Уянгаа өөрийн Facebook хуудсанда Монгол банкны ерөнхийлөгч Зол Жаргалтай холбоотой нэгэн баримтыг оруулад материал постлсан байна. За энэ баримтанд юу байна вэ гэхээр жишээлбэл Монгол банкны ерөнхийлөгчийн тушаалаар нэр бүхий нэлээд хэдэн хүмүүст буцалтгүй тусламж хэлбрээр зөвхөн нэг хуудсанд нь гэхэд 3 тэрбум 700 сая төгрөгийн буцалтгүй тусламжийг шилжүүлсэн баримт мөнгө гэх мэтчлэн баримтууд байна гэдгийг Улсын хурлын гишүүн Уянгаа Монгол банкны ерөнхийлөгч Зол Жаргалын зал зэрэгт хүсэл тавьсан байна. Өөрөөр хэлбэл энэ одоо ямар учиртай буцалтгүй тусламж юм бэ? Жишээлбэл эс болдод таны тушаалаар 180 сая төгрөгийн буцалтгүй тусламж, за чимэд юунтэнд 90 сая, дэлгэр Ганбат нарт 139 сая 500 мянга гэх мэтчлэн зөвхөн нэг баримт хуудсан дээр 3 тэрбум 700 сая төгрөгийн буцалтгүй тусламжийг шилжүүлсэн баримт. За мөн гэрээд өгсөн актанд 10 сэтгүүлч сөүл явах томилтын үрдчилгээ гэх мэт ийм зардлууд байна гэж тэрээр өөрийнхөө Facebook хуудсанда материалыг постлч. Жишээлбэл буцалтгүй мөнгө тусламж авсан хүмүүсийн нэрсийн жагсаалтыг энд оруулсан байна. За дунджаар 50 сая төгрөгийг шилжүүлсэн бах юм. За араас нь харах юм бол ер нь дандаа буцалтгүй тусламж Монгол банкны ерөнхийлөгчийн тэр тод тушаалаар буцалтгүй тусламж олголоо гэсэн бах юм. Аянд бас нэлээд хэдэн хүмүүсийн нэр сайн л та. Тэгэхээр ер нь Монгол банкны ерөнхийлөгч ягаад энэ олон хүнд буцалтгүй тусламжийг өгдөг юм бол энэ бас хуулийн хүрээнд зөвшөөрөгдсөн эрхийн дагуу хийгдэж байгаа ажил үгүй юу гэдэг дээр Улсын хурлын гишүүн Уянгаа бас өөрөө тайлбар авахыг хүссэн байна. Ингээд Улсын хурлын гишүүн Уянгаа Монгол банкны ерөнхийлөгч Зол Жаргал нэгэн албан бичиг явуулсан байна. Өөрөөр хэлбэл та хуулийн дагуу энэ нэгнийгаа тайлагнаач ямар учиртай мөнгө тусламж яагаад шилжүүлсэн юм бэ гэдэг. За зарим их сурвалжийн хэлж байгаагаар бол Монгол банкнд ажилладаг хүмүүст 50 сая төгрөг бол нэг хүнд өгдөг энэ үйл ажиллагаа Зол Жаргал захирлаас өмжгсөн явдаг байсан. Яг тэгэхээр бол Монгол банкнд ажиллаж байгаа хүн гэдэг бол мэдээж эдийн засгийн хувьд за эзэмшсэн боловсрал мэдлэгээр маш дээд түвшний хөдөлгөөн учраас тэднийг дэмжих юм бодлого бас байдгаа гэсэн юм зүйлийг хэлсэн байгаа. Боловсон хүчнээ бас авч үлдэгч гэдэг юм уу? Энэ тал дээр тус тэмтэй байдаг учраас эдгэрийг хийж хэрэгжүүлдэг гэсэн тайлбарыг зарим ихсруулж өгч байгаа. За гэхдээ бид бас энэ талаар мэдээллийг 13 цагийн мэдээллийн хөтөлбөртөө илүү дэлгэрэнгүй байдлаар үзэгчтэй төрөхээр ажиллаж байна. За үүнтэй холбоотуулаад бас Монгол банк бол тусламж хандсан байгууллага биш юм а гэсэн ийм байр суурийг илэрхийлсэн жиргээчд Twitter-т олон жиргээг хийсэн байна. Энэ талаар мэдээллийг бид та бүхэнд үргэлжлүүлээ танилцуулъя. За эхний жиргээч Оюн Гэрэл Дагуураас доктор гэсэн жиргэч жиргэтэй уян гишүүн аймар мэдээлэл дэлгэсэн байна. Монгол банк гэсэн юм жагтлсан жиргэ хийжээ. Шинтия 11:15
аккаунтаа жиргэж Монгол банк тусламжийн байгууллага юм байна. Яасан гоё ажилчтай харж үзсэн байгууллага вэ? Доод хүн 45 сая авдаг гайхалтай гэсэн ийм жиргэг хэлсэн. Мөнх жаргал доогор зураас чи аккаунтаа жиргээч жиргэхдээ Монгол банк буцалтгүй тусламж үзүүлдэг газар болсон гэн шүү. Монгол банк зал жаргалаас тусламж гуугараа гэсэн юм. Тэгээдсэн жиргэгийг бичсэн. Амра Либерти аккаунтаа жиргээч жиргэхдээ Монгол банк төгрөг нэртэй цаасыг хэвлүүлэх монополь эрхтэй газар болохоос баялаг бүтээгчд биш гэдгийг ойлгох хэрэгтэй баха гэсэн байна. За дараагийн жиргээч За болдоо болчихлоо. Чи буцалтгүй тусламж авах хэмжээнд очихор ч бусд нь яачихсан гэсэн үг юм бэ гэж. За хамгийн их одоо мөнгө тусламжийн авсан гэж бичигдсэн байгаа болдод хаягдсан юм жиргээг хэлэрхийлсэн байна. Ванчинд орч аккаунтаа жиргэж Монгол банк гэж кокос тодохгүй газар байна. Хуулах нь хамгийн бага буцалтгүй тусламж нь 50 сая төгрөгөө гэсэн. Өөрөө байрсрыг илэрхийлсэн бол дараагийн жиргэж Монгол банк хиний хөрөнгийг ингэж өрн таран хийгээд байна. За Монгол банкны ерөнхийлөгч зал жаргал дэд ерөнхийлөгч Батчуур нарын хувийн банк хэрэгүү гэсэн жиргэгийг бичсэн бол Эрдэнэбаатар жиргэч жиргэхдээ Монгол банк 3 тэрбумыг буцалтгүй тусламж нэрээр зогсон бол бид өөр хинд итгэж уутны амаа бариулах ёстой бай гэсэн юм. Асуудал Дэвшүүлсэн маягийн жиргэг илэрхийлсэн байна. За энэ мэдчилэн Twitter-т жиргээчд Монгол банк бол хандив тусламж үзүүлдэг байгууллага бишээ гэсэн утга санаа бүхий жиргэг маш ихээр илэрхийлж байгаа маа. Тэгэхээр Монгол банкны ерөнхийлөгч зал жаргалаас бид бас тайлбар авахаар хичээж ажиллах болно. За энэ цаг мэдээллийн хөтөлбөр үзэгчтэй энэ түрээд дуусчихъя. Хамт эс үзэгчтэй баярлалаа.